олон жил энэ хуулийн төслийг чинь дараад хилцгүй байсан. Тэгээд арай ангисний хилэн болжоод батлсан хуулийг одоо жилийн дараа хойшлуулъя гэдээ ярих чинь зохимжгүй байна. Энийг л ердөөсөө хөлөө зөвшөөрж болохгүй. Энэ бол банкны салбарт хийгдэх маш том реформ. Энийг бид нар бол заавал нөгөө талаараа та нарын энэ ярьж байгаа үндслүүлд бодвол одоо бас жоох их хэтгэл үнэмшил төрүүлэх байгаамаа. Би бас гişüüд яриад байгаа та санал нэг байна. Магадгүй одоо тэр IPO гарахаас дургуутсаж байгаа банкуудын лобби өнөөдөр их хурл хүртэл явцсан байж бас магадгүй юм харагдаж шүү дээ. Их хурлын зүгээс бол бид нар энэ дээр нэлээн анхааралтай дахиж эргэж уцахгүй өнөөдөр шийдвэр гаргах. Бид нар банкнда реформ хийчээгээд жилийн өмнө олон хороо энийг дэмцсэн. Одоо ингээд болохгүй нэ гэж нэг жилийн дараа нэг хүний зөвсөн зөвлөмжээр ингэж оруулж ирж байгаа. Энэ бол ямар ч тийм логик ерөөсө холбоо алга байна. Тийм учраас одоо 6 сарын 30 гээд Монгол Улсын парламент хуйлаа батлсан, хуйлаа дагая. Бид нар өнөөдөр гадаадын хөрөнгө олд хэрэгтэй шүү дээ. Тэгээ бид нар үсээд байгаа тэр гадаадын хөрөнгө оруулалт чинь манай энэ өндөр өсөлттэй стратегийн салбарт оруулж ирэхээр бэлтдсэн байхт өнөөдөр энэ хойшлуулнаа. Эсвэл болиулнаа. Ингээл нэг жонхуурлах юм болоо яваа тань л да. Тэгээ энийг бол дэмжих боломжгүй байна.